За за бид нар энэ улсын хурал жил бүхэн л одоо энэ утааны тухай ярьж байна. Шийдлийн тухай ч ярьдаг, үр дүнгийн тухай ч ярьдаг. Тэгэл энэ сайн бодохгүй л байгаа гэсэн юм ойлголттой байгаа. Тэгэхээр энэ нэг их улс төржиад одоо бид нар хэрэлдээд тэр нь сайн уу, энэ тэр их байх вэ? Ер нь энэнийг бол одоо бас бодит нөхцөл байдал дээр технологи шийдэл дээр орчны нөхцөл дээр улс орныхаа эдийн засгийн нөхцөл дээр бид дүгнэлт хийх ёстой гэж бодож байгаа. Тэгэхээр энэ нүүрсний хулгайл өөргээд улсын хурлын төр хороо байгуулагдаад энэ асуудал эргэдэад энэ 5 толгойн нүүрсний экспортын холбоотой асуудал эргэчихэд энэ Китаас Хятад руу одоо 5 толгойн нүүрсийг өгөөд Китаас эргэж экспортлсон ийм сайжруулсан төрш кокс эрүүлсэн тухай мэдээлэл байгаа. Ер нь 8 тонн нүүрс ирсэн юм. Одоо тэрийг хэргэлдэг юм уу? Энэ ер нь хэр бодиттой мэдээлэл вэ гэдэг талаар нэг хариулт авмаар байна. За, хоёр дугаарт нь одоо бид нэг сүүлийн одоо энэ утаа гэдэг юм чинь 20 гаруй жилийн өмнөөс л их Улаанбаатарын төвлөрөл бий болж энэ яригдайл үй үеийн засгийн газруудын үйдлийн толгооны өвчин болоод хэн нэгнийгээ сайн муугаар яриад улсын төсөв хөрөнгө яриад ингэ байж идэг. Гэтэл газар хангах энэ төсөлгийн тухайн нэг яригддаг. Энэ төсөл ч одоо ямар шатантай явж байна. Мөн ураны эрчим хүчийг ашиглаж 3 дахь орны одоо технологи ашиглаж энэ Улаанбаатар хотын эрчим хүчний эх үүсвэрийг шийдэх асуудал яригддаг. Энэ тухай одоо сүүлийн үед бас төр засгийн хэмжээнд гадаад бодлогын хэмжээнд яригдсан. Тэгэхээр энэ засгийн газар энэ асуудлыг улсын хуралд одоо оруулж ирж яагаад энийг шийдвүүлэхгүй байгаа вэ? Энэ талаар нэг мэдээлэл авъя. Энэ асуудлыг ер нь энэ нүүрс биш, энэ газын технологи, газар хангах их үүсвэр, түншин ураны эрчим хүчийг ашиглаж 3 дахь орны техник технологи хөрөнгө санхүүгийн байдалтай эдийн засгийн зөв бодлогын хүрээнд энэ түншлээ явбал бид энэ ч хамгийн зөв шийдэл байгаа шүү дээ. Энийгээ бид нар өнөөдөр яагаад шийдэхгүй байна? Засгийн газар энэ талаар ямар бодолтой байна? Энийг улсын хурлаар энэ онд багтааж оруулж ирнэ гэсэн ийм одоо яригчээс энэ яагаад орж ирэхгүй байна? Энийгээ одоо ингэж яарвчил шийдэж энэ утааны асуудал, эдийн засгийн асуудал, энэ хүн амынхаа эрүүл мэнд, энэ эрчим хүчний хангалтын асуудал шийдэх одоо шийдэл байгаа гэж би ойлгож байгаа. Энэ талаар хариулт авъя. За, чиг шинэ асуултанд хариул тээ. Садар болох уу? За, ажлын хэсгийг хэлж хариултад байх юм уу? За, ажлын хэсгийг хариулах юм. За, даваацран зэрэг харуулах юм уу? Хэдэн асуулт асуулаа шүү дээ. За, ажлын хэсгийн 82 дугаар микрофон дээр үгүй. Эхшүүчтэй яамнаас асуулж байна. За, юу нэ манай дээр энэ жилийн туршилтанд хэрэгэлсэн импортоор зүгээр туршилт нөгөө лабораторийн туршилт хийх гэж оруулж ирсэн 80 тонн. Орж ирэл лабораторийн туршилт хийсэн. Энэ бол хэрэглээ үйлчлэх лабораторийн төвшөнд л одоо туршигдаад үзэж хараад ингээд одоо жоох болсон. 29 тонн энэ болоод манай эслаатанд адгалаатай байж байгаа. Энийг арт иргэдэд ер нь хөдөлтанд бол аль ч гаргаагүй. Тийм учраас бол энэ хагас хогсыг оруулж ирээд борлуулсан зарцсан гэсэн асуудал бол энэ буруу алгалтаа гэж хэлэх гэж байна. Аа ер нь бол 80 тонныг оруулж ирээд эрчим хүчний яам дээр байгуулагдсан ажлын хэсгийнхэн бол ер нь энэ шахмал төршний төвхөн идэг цааш нь ер нь юугаар хийх вэ? Яаж төршний чанарыг сайжруулах вэ гэдэг туршилтын ажлыг энэ баг бүтэн жилийн хугацаанд өнгөрсөн жилээс хийсэн. Тэгээ ууны үр дүнд бол ер нь хагас хогс руу бид нар нийтлэнгийн хагас хогс болгож ер нь дотооддоо хагас хогс үйлдвэрлэж энэ цаашдаа шахмал төршнийхээ чанарыг илүү сайжруулах юм байна л гэдэг дээр бол ажлын хэсгийн санал ихсэн юм аа. За нэмч хариулъя. Өчмөчнөөс шааж үзсэн. За, өчиг шинэ асуулт нэг үчигэд хариулъя. Энэ туршилтыг орчны бохирдлыг бууруулах үндэсний хороноос төсөв нь гаргаж санхүүжүүлсэн. Яг бидний одоо ингээд энэ туршилт хийсэн
компанид болвол 5 тоон төлөш компанид гэсэн. 4 тоон бас бэлэн төлш бас оруулж ирсэн байх хэвээр. 4 ондоо үлдвэрээс. Энэ галдгааны төршилт хийхин тулд. Ийм төлшнүүд би. За энэ газын асуудлын талаар танд мэдээлэл болгоод өгье. Орос улбаны ус Кятад хооронд 50 тэрбум шаметр куб жилдээ газ нийлүүлэх энэ том төсөл яригдж байгаа байна. Жилдээ 50 тэрбум. А манай хилээс хойш 1800 км Ямалын ордоос манай хил дотор 1000 гарчм яваад манай хилээс хойш 4000 гаруй яваад манай дээр 1100 км яваад манай хилээс урагшаа гараад Бээж хот ортол бас 1700-800 км явах юм том төсөл юм байна. Энэ Орос улбаны ус талаас Газпром хувьцаат компани Кятад талаас бол CNPC гэдэг бас ялгаагүй ийм дөрөв юмш компани энэ ажлуудыг хэлцээд явж байгаа. Магадгүй хэлцээр амжилттай энэ хоёр өршөө маань хооронд хэлцээр амжилттай болох юм бол манай улсаар дамжаад энэ газгийн хоолой тавигдана. Энэ тохиолдолд гэрээ байгуулагчаас хойш бол Монголын тал болон Оросын нутгаар явах, Кятадын нутгаар явах энэ төслийн бүх техникийн дэвсгийн үндэслэлүүд, тооцооллууд, техникийн нөхцлүүд төслийн урьдчилсан судалгаанууд бараг бэлэн болоод дуусч байгаа юм байна. Гэрээ байгуулагчаас хойш 4.5 жилийн дотор ашиглалтанд оруулна гэдэг ийм тооцоо байгаа юм байна. 24 ондоо бид нэр хэрвээ хамгийн өдрөө тооцоолох юм бол 24 ондоо багтаад Орос улбаны улс Кятад улс оронд хамгийн том хөдөлтөнд авах чинь Кятад улс учраас манайх гурвдагчаар бас энд газыг хөдөлтөнд авахар ийм саналуудыг тавьтсан байгаа. Энэ төсөл хэрэгжсэн тохиолдолд 28 оны төгсгөл 29 он гэхэд Монгол улс газтай болж магадгүй ийм урчилсан баримжаа ажлын үйл явцанд иймэрхүү байгаа юм байна гэдгийг хэлье. За цөмийн эрчим хүчний талаар та асууж байна. Энийг яриад эхлэх юм бол 5 минутанд багтахгүй байх. Зөвхөн цөмийн эрчим хүчний талаар бол цөмийн эрчим хүчний комисс гэж байгаа Монгол улсад яг сайд нь хариуцсан сайд нь бол боловсрлын сайд энэ хамглам цаад хариулах ёстой. Танд шаарлагдсан мэдээллүүдийг бид нэр бичгээр хөргүүлээ. За гишүүд асуулт асууж хариулт авч дууслаа. Одоо асуулт тавьсан улсын хурлын гишүүн одонгийн цогт гэрэл үг хэлээ.